Сүүлийн үед улсын хурлын өргөтлийн байнгын оронд дахин төлөвлөлттэй холбоотой асуудлаар гомдол хэрх болчихвэ. Тиймээс улсын хурлын гишүүн Сумьяазар дахин төлөвлөлт хийгдэж байгаа 22 байршилд очиж иргэдтэй уулзсан санал бодлыг нь сонсож байна. Үүнээс төр тэрээр Скватер дүүрэгт ажилласан байна. Скватер дүүргийн 9-р хороо хамгийн анх дахин төлөвлөлтөнд орсон. Гэтэл одоо хүртэл тус хороонд бүтээн байгуулалт хийгдэггүй. Ямар компани дахин төлөвлөлт хийх талаар ч иргэдэд мэдээлэл алгаа. Судалгаагаар энэ хорооны нийт 2800 орчим айл дахин төлөвлөлтөнд хамрагдах юм байна. Гол нь энэ дахин төлөвлөлтийн ажил бол хэр зэрэг одоо үрлүүлтэй явж байна. 1-р, 2-р гэвэл аж ахуйн нэгжүүдтэйгээ иргэд хоорондын энэ хоорондын харилцаа холбоо хоорондын ойлголцол ямар төвшөнд байгаа даа. 3-р гэвэл одоо шинэ хүний эрх зөрчиж байгаа асуудал байгаа юм уу? 4-р тэгвэл энэ хүний өмчт халдж байгаа асуудал байгаа юм уу гэдэг асуудлыг иргэдээс одоо сонсох ийм ажлыг зохион байгуулж явж байгаа маа тэгээд. Түүнчлэн Скватер дүүргийн 11-р хорооны дахин төлөвлөлтөнд хамрагдсан иргэдтэй уулзлаа. Тэдний хувьд барилгын ажил хэтэрхий удаашралтай байгааг шүмжилж байсан юм. Учир нь газраа чөлөөсөн иргэдийг компани зүгээс төр орон сууцнд амьдруулна гэсэн боловч одоо хүртэл өөрсдийн мөнгөөрөө төрөөсөн орон сууцнд амьдарч байгаагаач иргэд хэлж байсан юм. За мөн өөрсдийн олон саяар үнэлэгдэх хэд хөрөнгөө 2 өрөө байраар солих хүсэлгүй байгаа иргэдч байсан юм. 13 онд төр байр нэртэй юунд нэг бичиг байранд бүрдүүлээд өгсөн. Тэгээд одоо заримдаа газар ирэх мэдэхгүй очоод тэ хаангард орлон нэг хоёр дахиж очлоо. 2-3 ч оцсон. Тэгээд тэр шийдэр гэдэг хүний залууг нэрийгээ тогтоосон нэг бус тэр яг. Тэгээд очсоод тэр яг төдий төдий гэдэг хариу өгөхгүй байгаа юм биш. Тэгээд тэр яг үнэндээ бол одоо дахиад юм хиймэрэдэг одоо. Тэгтэл одоо авах гэж байгаа юм мэдэхгүй. Одоо би нэг яаж өгөх мэдэхгүй нэр яг үнэндээ. Уу бол үлдмээр байдг энэ. Миний хамаг хөрөнгө энд явж байгаа шин. Төгтөл нэг хэдхэн байр арангаал нэг хотлоо өнөө юм яриад одоо нэг хийж байгаа юм байхгүй чи олон жил болж шээ. Улсын хурлын гишүүн Сумьяазар болон Монгол Ардын намын бүлгийн хамтарсан бүрэлдэхүүн Скватер дүүргийн дахин төлөвлөлтийн ажилдаа танилцж холбогдох албаных нь мэдгэтэн гэдгээ уламжилж байна. Ялангуяа Монгол Улсын гадаад хэргийн сайд Пүрв